Эгч Эрдэнэ цэцэгтэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү Отхон Ямаасан гэсэн онцгой эрхэмлэл хүндэт дэглийг зориулах арга чирүүн залгаж байна. Байна уу? Байна уу? Байна уу? Байна байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварж иж байна уу та? За, авч уу? Сайхан Эрдэнэ цэцэг эгч мөн үү? Байна. За, таньда юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэнд хүргье. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацад утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Байна. Хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Миний хот юу гэдэг вэ? За, хэний ч гарцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан намбалаг дөрөгтэй гоо бүсгүй. Хал үзэх амьдрал хаширсан, томоодсон хариу нэхээгүй өглөгч их юм нэ. Дэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагав. Тиймэрхүү амьдралд цөөнгөө дохиоход түшээд авах бурхан шиг эгчтэй бич азтай дүүдээ. Сэтгэл нь цагаахан сайхан эгч минь сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл санаа алдахад аргадаа дуух мундаг эгчтэй бич дэндүү азтай дүү шүү. Эгчийн уурлууж гомдоож байсан бол уучлаарай. Эгчдээ маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын минь төргийн урднасалж удаан жаргаж урт удаан дүүдэн сургаалan хайрлаж эрүүлэн саруу сайхан инх явж мөнгө жаргаарай. Таныган хүндэтгсэн таны үргэлжлэл дүү Отхон Ямаасан гэсэн бидэг иржээ. Байна. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай үргэлжлэл дүү Отхон Ямдаа зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. За. Нүдэ баярлалаа гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дууг эгчид минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсороо та. Жаргал зовлонгон хуваалцдаг сайхан эгчтэй бич туйлын азтай хүн шүү. Таньдаа маш их хайртай. Төрсөн өдрийн баярын минь төргий. Энэ хорвоод байж болох эрхэм сайхан бүхнийг эгчтэн амьдрал гэрвэл хамаг л хайртай бүхэнд нь эрхэмлэн гэрүүн байж хүсье. Энэ л ертөнцид эрхэмсэн шүтж явах эрхэмээс эрхэм наран миний эгч таньдаа хайртай шүү. Эгчээ дүүн таньдаа дахин дахин төрсөн өдрийн баярын минь төргий эгчээ. Ивийхэн багада өлгийг минь нилбэд ээжийн эцвид бүвэ аялсан Эрдэнийн янхад ижилсэн ижилсэд ээжийн хайр дээр өслөө хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь аяахан багада сэвлэгийг минь нэлвэд аавын эцэгвид айдас үргээсэн алтан янхад ариусан ариусан аавын алган дээр өсөлөө хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь. Гаднаа зэмлсэн ч дотогшоогон өмөлздөг. Газрын ханаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг миний төлөө дүлгэж чадах тэр л хүн бол миний л хайртай эгч. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохтон дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтадаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас надад заяасан эрх мэндэ дохин тэнгэр минь. Хажууд минь сэтгэлд минь хаач хязээш төшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдэн бэлгэлсэн халуун сэтгэлд ухаан заяа минь. Аав ээждэн та минь дүү дагуулсан дээд дээд заяа. заяа. Надад бол та минь зулаа админ байрлсан тэнгэр заяа. Нар тэнгих тавилан онож дөрсөн бүцгүй заяа шүү дээ. Танд сайн сайхан бүхний дээдийг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай эгч минь. Халуухан насанда зулайг минь нийлвэ хайлган сэтгэлд сургаал дэдэлсэн хаттан дянхад дуулан дуулсан хайрын ингэрт жаргалаа хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь эгч минь. Сайн ертөнц сурвагийн дэлгэрдэгч дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн эгчтэй зориулсан дүүдэн дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөөн хүсье.